2023-2024 оныг Монгол зочлох жил болгон зарлаж, жилдээ 1 сая жуулчин хүлээн авахар зорилтыг тавьсан. Ковидын дараах аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэх, эдийн засгийг сэргийхэд тухайн улс орнуудтай агаарын тээврийн салбар шууд нислэг үйлдэх нь чухал ач холбогдолтой. Харин манай улс энэ хүрээнд Япон, Сингапур зэрэг улстай шууд нислэг үйлдэж байсан бол энэ сараас эхлэн Таиландын хаант улстай шууд нислэг үйлдэж эхлээд байна. Манай улс 2019 онд 577,000 гаруй жуулчин хүлээн авч 1.7 их найт төргийг аялал жуулчлалын салбар төвлөрүүлсэн. 2022 онд 290,000 гаруй жуулчин хүлээн авч 350 сая амрикт доллар төрсөн таатай мэдээ бий. Харин он гарсаар 125,000 гаруй жуулчин хүлээн авсны 97,000 гаруй нь Оросын албаны улсын иргэн байгаа бол 1000 орчим нь Тайландын хаант улсын жуулчид иржээ. Энэ нь ковид цар тахлын дараах аялал жуулчлалын салбар сэргийн зэрэгцээ Тайланд улстай ч мөн аялал жуулчлалын салбарт хамтын ажиллагааг өргөжүүлсэн. Тодорхойлбол энэ сараас эхлэн нэг жилийн хугацаанд Тайланд Монгол чиглэлд агаарын тээврийн шууд нислэгийг эхлүүллээ. Ингэснээр хоёр улсын хамтын ажиллагаа эдийн засагт иргэн нөлөө авчрах боломж бүрдэж байна. Монгол Тайланд хоёр улс хоорондын зорчигч жил ирэх тусам эрс нэмэгдэж байгаатай холбогдуулан энхүү шууд нислэг үйлдэж эхлэхээр аялагчдын тав тухтай байдлыг нэмэгдүүлнэ. Ингэснээр зорчигчдийн тоо болон аялал жуулчлалын салбарт ч мөн эрэг өөрчлөл авчирна гэдэгт итгэлтэй байна. Бид Монгол улсын тухай Чингис хаан болон түүхээр нь л мэддэг, мөн үзэсгэлэнт байгалийн тухай мэдээлэлдээ үргэлж танилцж байдаг. Тиймээс үзэсгэлэнт байгальтай танилцж аялах боломж үрдэж хамтын ажиллагаагаа өргөжүүлж байгаад талархаж байна. Монголия. Цаашдаа Монгол улсын уйлжуу дотоод төргийн яам болон бусад одоо холбогдох яам дуттай байгуулах хилцээр за эдийн засгийн тэлхтэй холбоо бүхий асуудал дээр тухлах юм бол Тайланд улсын Чангмай хотыг Орхон аймаг Эрдэнэ дуттай бас ихчлүүлсэн харилцаа тогтоох энэ одоо санамжчгийн төсөл бас аль бисар бэлэн боллоо. Тэгээ үүний хүрээнд бол зөвхөн одоо хоёр улсын хооронд гэхээс илүүтэй давхар хотуудын хооронд нь одоо ихчлүүлсэн харилцаатай болох эдийн засгийг дэлгэх тодорхой хөрөнгө оруулалтуудыг татах түүн дээр одоо татрыг давхардуулан тооцохгүй байх энэ хэлцээрийг үргэлжлүүлээд хийя гэдэг ийм байр суурьд орчиж байна. Мьят компа 10-р сараас 4-р сар хүртэл зөвхөн улирлын чанартай Тайландын чиглэлд нислэг үйлддэг байсан. Харин энхүү Тай Вэжит компанитай хамтран нислэг үйлдэж эхэлснээр чухал ач холбогдолтой юм. Эхний ээлжинд тус компани 165 үнийн судалтай Airbus A321 агарын хөлгөөр 7 өнөгт нэг удаагийн хуваарт нислэг үйлдэх юм байна. Харин цаашид хуваарт нислэгийн тог нэмэгдүүлнэ гэдгийг ч талууд энэ үеэр онцолж байлаа. Мөн тун удахгүй манай улс Кувейт, Катар, Америк нэгдсэн улс зэрэг улстай шууд нислэг үйлдэх хэр хилцэж байгаа юм байна.